өнгөрчлөн сэргийлэх гэдэг бол одоо юу гэдэг ингээд өнгөрчлөө. Тэгэхээр гол нь болохоор бид нар ер нь энэ ковид гэдэг зүйл манай монголчуудаас ард түмнээс за төр засгаас ингээд бүгдэр ингээс нэг шалгалт авч яана л да. Бид нар өөрчлөлт сэргийлэх нөөц, хүндрэлт ирэхэд нөөц гэдэг биднэрт угаасаа нөөц байгаагүй. Ард ирэх дээрээ 30 жил 16 их найдын хадгаламжтай орно, 1 жил 5 зөвхөн энэ жил 5 их найдын үр тавчаар сууж байгаа учраас бид нарт тийм нөөц болцоо, хүндрэлт бэлтгэл гэж байгаагүй. Өнгөрсөн бэлтгэл. Яг одоо менежментийн хувьд бол бид нар бас дахиад их тийм хүндрэлтэй байдалд яг одоо авч байгаа арга хэмжээ маань хүндрэлтэй байна. За, зарим орнууд маргаашийн тухай ярьж байхад ковидын дараах шинэ нөхцөл байдал гэж байгаа. Бид нар тэр тухай бэлтгэл авах, энэ хувьд бас үг үсэг бас заалах. Тэгэхээр энэ бүгд томороо бол ганцхан улсын онцгой комиссийн асуудал биш. Бид бүгдийн төр засгийн, улсын хурлын, засгийн газар бас нэг бэлэн бус байгаагийн л асуудал гарч ийн л да. Тэгээ эндээс гол нэг асуулт нь болохоор бид нар ингээд асуудлыг томоороо хараад зөвхөн өдөртөө бараг 100 тэрбум сардаа жилдээ хэдийн их найдын асуудал ярьж байхад томоороо шийдэх боломжгүй болчиход байхад асуудлаа одоо ингэ жижигэлж харах шаардлага бид нарт бас их байна л да. Жижигэлж гэдэг нь нэгэн томоороо авах боломжгүй болвол тэгвэл одоо яг шийдэж болох асуудал нь үе илүү ихээр ковидд өртөж байгаа салбар айлын, бага өртөж байгаа салбар айлын гэдгийг шийдэх. Ягаад бас ингэж ийнө гэхээр бидний явж авч байгаа арга хэмжээ өнгөрсөн хугацаанд за онц шаардлагатай шаардлага өгнөл хамаарат бүх хөөтөд 100 мөнгө ерөөсөө л идэгчтгсэн бодлого. Аль эсвэл бүх айл өрх бизнесийн байгууллагын бүгдийг бичиг бүчиг юм. Ерөөсөө нэг юм хавтгаар болсон, авахд их амар ажиллагаа шаардахгүй нэг л ийм л бодлогод өнгөрсөн хугацаанд одоо ингэж хараад байна л да. Тэгэхээр миний хэлэх гэж байгаа санал болоод асуулт бол ийм ялгаатай бодлого явуулахын тулд бид тооцоо судалгаа байх ёстой. Тэгэхээр жишээ нь одоо ингээд харахад жишээ хүнсний үйлдвэрүүд хэвээ ажиллаж байна. Банкуд хадгаламжийнхаа зээлийнхээ хүүг аваад бас ажиллаж байна. Дахиад төрийн байгууллагын ажилтнууд 100% цалингаа авч байна. Хөдөө аж ахуйн салбар харьцангуй гайгүй байгаа. Тэр бай тухай мэдээллийн технологийн компаниуд хүртэл бүгдээрээ баг илүү их дата зарж, юуны биш нь илүү их хинүү үзэж ингээд үзвэл яг одоо күн дээр өртөж байгаа салбар аль юм бэ гэдгийг өнөөдөр илүү тодорхойлж тэрлүүгөө чиглэж ажиллахгүй бол асуудлыг томоор тавьчихад нөгөө бол ерөөсөө бүгдээр нь гишээд унсайг унсай 200 мөнгө хүүхэд бүх айл өрх нөгөө бол бидэрт мөнгө байх. Аль эсвэл одоо орж ирж байгаа энэ дараа орж ирэх гэж байгаа хувь нэг 20 тэрбум 30 тэрбум гэдэг нэг ч төрөөс хөнгөлнө. Алдан татвар гарвал хоошлуулна гэсэн нэг ийм нэг арга хэмжээ гэхэд хэцүү. Тэгэхээр гол нь ийм зүйл хийх суурь тооцоо дата судалгаа биднэрт одоо байна уу гэж асуумаар байна. Дээч ялгаатай бодлого явуулахын тулд энэ салбаруудад тэр тусмаа одоо нэгдсэн засгийн газар дээр бол салбар хоорондын баланс центр гэдэг маш том том тоонууд бас байх ёстой. Тэгэхээр за Садуу Батар сайд асуулт дөрөлнө. А Хүрл Батар. За Чимжин Хүрл Батар сайд. Хүрл Батар сайд. Сангийн ам ажлын хэсэг сандагд орж байсан уу? За арга хэмжээнүүдийн талаар ялгууртай аваад байна гэдэг ийм асуудал асуучлаа. Тэгэхээр бидний өнгөрсөн хугацаанд авч байгаа арга хэмжээ энэ хөл хориотой холбоотой арга хэмжээ бол хүн ялгалгүйгээр авч байгаа юм. Өөрөөр хэлбэл энэ үйлчлэл нь бүгдэнд нь л хүрч байгаа учраас энэ арга хэмжээг бол бид нар нийтэд нь зориулж авч хэрэгжилж байгаа гэдгийг би бол хэлмээр байна. Үр дүнгээ өгсөж байгаа арга хэмжээнүүд болж байгаа гэж бид нар бол үзэж байгаа. Одоо ингээд үзэх юм бол коронавирусын цар тахал бас Монголд орж ирэхгүй 10 сар будлаа. Ер нь тэгэд эдийн засгт үзүүлж байгаа сөрөг үр нөлөөгийн бас тооцож үзээд энэ олон улсын банк санхүүгийн байгууллагууд үнэлэхдээ энэ Монголын одоо Монгол улсад авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийг зөв зөвтэй авч байна гэдгийг бол ихэнх улс орнууд нь тол хэлж томьёолж байгаа. Тэгэхээр бид нар энийгөө бол би үр дүнтэй арга хэмжээнд болж байна гэж үзэж байгаа. За зөвтгөрл гişүү. Годомын зөвтгөл гişүү нэг минут. За та яг
асуултыг яг эсэргээр нь ойлгочлоо да. Би харин энэ хавтгаруулж биш, ялгаатай авах ёстой байс. Байгаа жахан нөөцөө хэрэгтэй хүмүүст нь, хэрэгтэй чиглэлээр нь, хэрэгтэй бодлогоор нь авах ёстой байсан юм шүү. Манай энэ удаагийн хямрал, энэ удаагийн хүндрэлч өөрөө эдийн засгийн ирэлтийн гаралтай, нийлүүлэлтийн гаралтай, бүр дээрэс нь богино хугацааны тийм санхүүгийн гаралтай ийм гурван хүчин зүйл зэрэг давхцсан ийм өөр өөр онцлог сегмент бүхэнд өөр өөрөөр нөлөөлж яхад ерөөсөө хавтгаруулсан хувьд арга хэмжээ авчлаа гэдэг бүгдийн мөнгө цэглэгч хүч гэх юм. Энэ чинь яг салбар салбартаа тэр ирэлтийг, нийлүүлэлтийг, санхүүг тусгаалan нуучиж энэ чинь яг юм болж очихгүй байна. Хитрхи хавтгаруулсан, хитрхи амар ерөөсөө л нэг төрлийн магадгүй дахиад цаана ус төрийн ач холбогдолтой нэг л ийм нийтийн хамарсан арга хэмжээ аваад байгаа чинь багахан нөөцөө зарцуулахад буруу байгаа юм шүү, өгөөжгүй байгаа юм шүү, оновчгүй байгаа юм шүү гэж л эсэргээр л асуугаад байна л та. За хөрөл өтер сайд суултаар л ялгаж өгөхөөр ялглаа гин. Тий, цогтгэрл гişүүдээ ийм байгаа шүү. Сая эдийн засаг аж ахуйн нэгжүүдтэй холбоотой авч хэрэгжүүлж байгаа тэр ус, дулаан, өөр, хогтой холбоотой арга хэмжээнүүд төр бид нар тодорхой салбаруудыг орхисон байгаа. Өөрөөр хэлбэл ийм одоо салбарынхан одоо энд хамаарахгүй. Тухайлбал одоо уул уурхай энд хамаарахгүй. Гэх мэтэр эсвэл төрийн өмчтэй аж ахуйн нэгжүүд үүнд нь хамаарахгүй шүү. Гэх мэтэр ингээд нэлээд ангилаад ялгаад өгцөн байж байгаа. Үлдчихэж байгаагаа бид нар бүгдд нь авч хэрэгжүүлж байгаа ийм арга хэмжээ юм аа. Яг нэг ялангуяа энэ коронавирусын цар тахал хамрагдаад цар тахлаас болоод орлого нь буурахгүй байгаа аж ахуйн нэгжүүдийг бид нар ялгаад орхисон байж байгаа. Ерөнхийдөө ажлын байраа хамгаалахын төлөө үзэж байгаа. Төлж байгаа татварт нь өөрчлөлт орж байгаа. Үйл ажиллагаанд нь сөрөг нөлөө үзүүлээд байгаагаа бид нар тооцоод судалгааг нь харж аваад авч хэрэгжүүлсэн ийм арга хэмжээ байна. Хүүхдийн мөнгөний хувьд бол угаасаа олгогдож ирсэн тэр авчээсэн хэмжээг нь бид нар Я одоо хэрхэн хөшөн хөрөл баатарын болгонд туяа.